Бид нар яг өнөөдөр нүүрсний зах зээлийн үнэ дэлхийн жишгт баг хамгийн байж болох доод түвшиндөө хүрсэн үед энэ хөрөнгө оруулалт хийснээр ашхаа нөхөх хугацаач гэсэн тэр хэмжээгээр уртсан. Тэгэхээр бол яг өнөөдрийн компанийн нөхцөл байдал бол муугаар яриад байгаа шиг муу биш байгаа учраас энэ байдлаараа ажиллаа үргэлжлүүлж байгаад хэрвээ магадгүй нүүрсний зах зээлийн үнэ өсөд ирэх цагт бид нар компанийнхаа дотоод нөөц болцоогоор хувьцаа гаргадаг ч юм уу олон улсын зах зээл дээр хувьцаа гаргадаг ч юм уу хөрөнгө мөнгө босгоод дараагийн нөгөө дэд төслүүдэд хэрэгжүүлэх боломжтой гэж үзэж байгаа. Яг өнөөдрийн тухайд бол биш. Яг муухайгийн жишээ бол Эрдэнэс тоонлогийн хувьцаат компани өнөөдөр Эрдэнэт үйлдвэрийн ар дээр орох тэргүүний татвар төлөгч болсон байгаа нь бол бас том үзүүлэлт гэж бол бид нар бодож байгаа. Тэрнийг биелүүлэхийн төлөө бас ажилласан биднэрийн ч бас үзүүлэлт байгаа болов уу гэж бодож байгаа. Тэгээд хүмүүс одоо зарим нэг нь бол ойлголт нь бол ийм ойлголттой байх бах. Одоо бид нар ажилгүй болчиход өнөөдөр ингээд энд сууж байгаамаа. Тийм бол биш шүү. Монгол дуулуурхаан салбар өгчөөд 90 гаруй жил боллоо. Бид нар бол харьцангуй залуу уурхаа залуу боловс өрчнүүч гэсэн. Бид нар Монголын аль ч уурхад очиход ажиллаж чадах тийм боломжтой хүмүүс. Ажлын байр өнөөдөр бид нар ажлын байр гэдэг бол бидний хувьд бол онц зүйл биш. Улс орны эрх ашиг гэдгийг л энд ярьж суугаа гэдгээ ойлгох хэрэгтэй байна.